Би эх орондоо хайртай эрхэмсэг монгол хүүхэд. Би ээж аавдаа ачлалтай хүнлэг монгол хүүхэд. Би эрүүл чирэг биетэй ирэмгийн монгол хүүхэд. Би эрдэм наманд хичээнгүй зоригтой монгол хүүхэд. Би хатуу бэрхээс хавшилдаггүй өөдрөг монгол хүүхэд. Би үнэнч шударгыг дээдэлдэг хариуцлагатай монгол хүүхэд. Би ажил хөдөлмөрт шандангүй бүтээлч монгол хүүхэд. Би ахан дүүсээ хүндэлдэг ухаалаг монгол хүүхэд. Би ардынхаа уламжлалыг дээдэлдэг уудант монгол хүүхэд. Бид эх орныхаа ирээдүй оюунлаг монгол хүүхэд. Оюунлаг монгол хүүхэд хөтөлбөр төн удахгүй.